битий цуур хой хурдан шидэхгүй хоп гэ хой тишихгүй эй хой битий цуураа сулхан хой дисрээр харж байгаа яг харж байгаа хой шааш наач угтуулах гээд шүү харж битий яар цочоо одоо хоёроор дандаа хоёроор гаргаад өөр ёо хөлдөр ёо битий зогс ёо хөлдөр ёо зогсгоо тойроод яваач тээ А гарч байгаа тойрж явж байгаа. Эй! Гой харж байгаа зочоогоо өөрөө. Хоп, зочоогоо өөрөө. А гаргаад өөрөө. Дараа битээ тасараа. Битээ зур зурх хаад байна. Солгон дэсэр. Бат эрдэнэ солгон гой дэсэр. Гарч байгаа нэгэр дэсэр. Хойд гараа дороос, хойд гараа хажуу. Даагур ишгэ. Гой харж байгаа дэсэр. Тэвэ хийцэн дайцсан бэ. Тэвэ гой харж байгаа хийцэн дэсэрчээ штэ. Хоп, тэвэ хийцэн дайцсан. Эй! Гараараа хийцэн. Хөлдөр яв. Дараа битээ зогсол доо. Хөө дараа битээ зогсоо явж байгаа. Аа явж байгаа. Явж байгаа дэж. Аа зочоож байгаа. Өөрөө даавар хайцсан. Өөрөө ордгоо энд. Орд хилээс солгох. Яа тэгж байгаа л өөрөө. Тэгээ өөрөө. Гай гаргаад өөрөө. Аа. Болмоор юм байна штэ гаргаж байгаа. Гарч байгаа. Тэгээ хөвтгөлөөш. Хой 30 секунд дотор байна гой оноодох. Харж байгаа гой оноодох. Хоба! Эй! Одоо хийчихсэн. Эй! Нэгэр. Олон ажиллах гад байна ой цөөхөн. Гитэд нэггүй удаа. Нэг удаа гой дэсэр хийчихсэн. Хоп! Хөлдөр явчаач. Хөвтгөлөөш тэгээр. Сүүлийн аав батард нь явж байгаа. Гаргаж байгаа. Зүгээр хий тавьж байгаа. Суулгаа. Сүүлийн тав. Урагшаа жигэл зүүн баруун байна штэ. Цаг дуслаа.